Нийслэлийн удирдлагын зөвлөлийн өнөөдрийн хуралдаанаар 2014 оны төсөв тодотгол их төслийг хилцсэн ш маргааш болох нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хилцүүлэхээр дэмжлээ. Өнөөдрийн байдлаар 16.7 рубомдөрг нийслэлийн төсөвт төвлөрөөд аа бөгөөд жилийн орлогын төсвийн орлогыг хангам биелүүлэхэд он гартал 85.5 рубомдөрг төвлөрүүлэх шаардлагатай байгаа юм байна. За нийслэлийн 2014 оны төсвийн орлогын хүлээж чадах гүйцэтгэл үндэстэн орлогын нэг төлбөрөөрөө тооцоо хийж үтсэн. За ингээд хотын шуудын орлогын төсвийн батлагдсан төлбөрийг 53,356.8 төгрөгөөр бууруулад 402,649.9 сая төгрөг байхаар тооцлоо. За дүүргүүрдэд бол ямар нэгэн өөрчлөлтүүдийг бол оруулаагүй. Ингээд төсвийн орлогын төлбөрийг 504,000 төгрөг 897.9 сая төгрөг байхаар тооцоолон төсвийн тодотлын төсөлд тусгалаа. За үлдэж байгаа хугацаанд бол 30 орчим тэрбум төгрөгийг бол одоо нэмж 32 тэрбум төгрөгийн нэмж төлбөрүүлэх ийм одоо зорилт төвшүүлээд ингээ ажиллаж байна. Ийг 2014 оны төсвийн тодотгалын төслийг хилцэхээр нийслэлийн секторын зарим орлогчдод төсвийн талаарх мэдлэгээ зузаатхан баримжаагаар тоо илхэж баримттай үнэн зөв мэдээлэл өгөхийг хүсэж байсан ба. Татвар яг хэд вэ? Одоо сая очроо тэрэг асуумал. Тэгээг 14 оны яг хэд вэ? Энд чинь нэг тооч дүрдүүл ийм одоо хуйлтаа ш тагнуу. Тэгээ одоо ер нь ингээд одоо давсан орлого гэж ярин, зарим нь дутсан юм гэж ярин, ингээд нэг баримжаагаар ажил хийдэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр төсөв гэдэг нь яг зарцуулалтын дээр тэд орж ирнэ. За хөрөнгө оруулалт үйлдэл энийн яаж захын зарцуулах гэдэг ирэх мэлхийн хайш нь яаж шийдвэрлэх юм, ямар хувь байдлаар зохион байгуулах. Энэ бол урсгал залтаа хамаагүй шүү. Урсгал залтууд угаасаа нөгөө төсөвтэйгээ яваад